Тэгтэл би одоо жишээ нь ингээд хүүхдтэй 3 хүүхдтэй 3 хүүхдийн маань 2 хүүхд нь ингээд цэцэрлэгт явдаг. Тэгээд хоёулаа ингээд эмнэлэгт хэвтэхгүй одоо зэрэг эмнэлэгт хэвтэх тохиолдол байдаг. А тэнгууд л яг нэг хоёул ингээд аваад эмнэлэгт хэвчээ. Тэгэхэд яг ингээд эхний 7 хоногт баг хүүгээ аваад хэвчихэд дараагийн 7 хоногт дунд охин ингээд аваад хэвчих чишээ тэг. Ингээд дараалаад 14 хоног миний хувьд ингээд ажиллаа хийж чадахгүй мөн хүүхдтэй хараад өгдөг нэг проблем байна.